Засгийн газар маань үндсэндээ энэ ковидын өмнө коронавигийн өмнө одоо ялагдсан хоёр дахь засгийн газар болчих шиг боллоо. Өнөөдөр байж байгаа байдлыг хараа. Одоо геометрийн прогрессээр өсөж штеп. 437, 15 мянган хүн шинжилгээ хийхэд 437 он гарч байна. А 18 аймаг 20 суурин гараас 3 гадраас 13 аймагт нь тарчлаа. Цаашаа ингээд тайх нь бол ерөөсөө цаг хугацааны л асуудал болсон байна. Тэгэхээр энэ засгийн газрын ажиллаж байгаа ажлын үр дүн нь энэ. Би хэлжээсэн. Одоо засгийн газруудыг янз бүрээр нэрэлдэг. Одоо манай их хурлын дараа маань Япон руугаа хөвжил гээд байгаа. Япон бол одоо ганцаарлалтаа тэмцэх яам хүртэл байгуулж байна шүү дээ. Би хэлжээсэн энэ засгийн газар. Энэ ковидтайгаа тэмцэх бүтцээ байгуулаа. Энтэйгээ тэмцээ. Гэтэл одоо илжигний чихэнд ус хийсэн ч адилхан арт хийсэн адилхан сэгсэгнэ. Юуроосо хэлсэн ярьсан юм хэрэгжүүлээ явж ирсэн бол ийм байхгүй ээ. Тэгээ одоо эдний хав хийж хэрэгжүүлж байгаа нь арт өмнө таалагдах тийм юм ярьдаг. Зүг зүйтэй шийдвэр бол арт өмнө таалагддаггүй шүү дээ. Тухайн үедээ бол хөл хорихгүй гээд зарлцсан. Тэгэл одоо хөл хорихол болж байна. Энэ мичлэнгийн одоо нийгмийн сэтгэл зүг ингэж урвуулдаг. За одоо ардын намын 100 жилийн хой боллоо гээд нилээ сүржигнээл. Үнэхээр ёс зүй байхгүй. Тэр Батэрд нь гишүүний яриад байдаг ёс зүйн дүрмийн батламаар юм шиг байна дарга нарын. Олуулаа гарч ирчихээл маскгүй л олон түмэнд харагдаал. Тэгэл одоо 3 сарын 8-нд хөл хорио 50 тавьж байгаа барьж байгаа тавьчихсан. 108 хүн гаргаал. Энэ зориудын ингэж хүнийхээ тоог ингэж нэмж яваад байна уу? Яагаад байна? Эсвэл энээс илүү олон хүн байгаа ингэ хэрэгжүүлэхгүй байна уу? Бас нэг дараагийн арга хэмжээ. Энэ бүх одоо хандиваар орж ирсэн тунг хийж байгаа вакциныг. Вакцины жуултай хувилттай. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар батлагдсан вакцины хийх ёстой. Гэтэл өнөөдөр тэхгүй байгаа. Хуулиа зөрчиж байгаа. За, засгийн газар улсын онцгой комисс бол ковидтой тэмцэх чиглэлээр хариу арга хэмжээг шуурхаа үр дүнтэй авч хэрэгжүүлж эхэлсэн. Ажиллаж байгаа. Нэг хаалга нэг шинжилгээний үр дүн бол амжилттай явагдсан. Далд нууц байсан голомтуудыг илрүүлсэн. Гэсэн хэдий ч яг сүүлийн өдрүүдэд бол энэ халдварын тохиолдол нэмэгдэж байна. Нийт батлагдсан тохиолдлын ойрын авдлууд боيو. Нэг одоо халдварын цаана 4-5 тохиолдол бол илрэх тохиолдлууд бол нэмэгдэж байгаа. Энэ дээр бол анхаарч байна гэдэг одоо хэлье. Энтэй холбогдуулаад мэдээж одоо эдийн засга бас бодолцох ийм зайлшгүй одоо нөхцөл байдал бий болсон. Энтэй холбогдуулаад улсын онцгой комисс засгийн газраас шийдвэр гараад одоо ажиллаж байна гэдэг одоо хэлье. За, вакцины зөвлөлт бол төлөвлөгөөний дагуу явагдаж байгаа. Ирчимжүүлэх тал дээр бол анхаарч ажиллаж байна. Татан авалтуудыг тасалдахгүй зохион байгуулж байна. Ингээд 4 сарын ихээр вакцины жуултын нийлүүлэлт бол явагдаад 5 сарын 10 гэхэд одоо нийслэлийн хэмжээнд нийт иргэдийг бол бүрэн хамруулж одоо дуусгахаар ажиллаж байна.